За сайн байцгаана. За. Аутизм даун хоёр юугаар ялгаатай вэ гэж хүмүүс айгүйх асуудаг. Яаж яагаад хоёулаа гадаад үг те. Одоо дауныг ойлгоцсон уу таад? Ойлгоцсон те. Одоо би аутизм ярихаар ялгааг нь та нар бүр илүү ойлгоно тийм үү? Тэгэхээр ингээд дараалалаараа явж байгаа учраас бас их учиртай байгаа. За сайн намайг танилцуулсан би болохоор Монголын аутизмын холбооны гүйцэтгэх захирал. Манай байгууллага 2014 онд байгуулагдсан. Анх яг 6 гэр бүл аутизмтай хүүхдэд 6 гэр бүл нэгдэж Монголын аутизмын холбоог байгуулсан. За тэгээд тэр цагаас эхлээд би 4 жилийн хугацаанд сайн дураараа гүйцэтгэх захирлыг хийгээ явж байгаа. За миний хувийн гэх юм бол ерөнхийдөө би 15 настай хүүхэдтэй, том нь аутизмтай. За тэгээд энд бас аутизмтай хүүхэд эцэгчүүд ирсэн байгаа бол бас дараа нь илүү бас ярилцах зөвлөгөө авах боломжтой шүү. Их мэрэгжлийн хүн гэдэг талаас гэхээс илүү арай жоохон туршлагатай аав ээж гэдэг утгаас зөвлөгөө авч болно гэж хэлмээр байна. За ерөнхийдөө энэ манай холбооны лого байгаа. Яагаад энэ лого байгаа гэхээр ингээд харахаар нөгөө пазл байгаа зү тийм ээ. Пазл тэгээд энэ аав ээж хүүхэд гэсэн ерөнхий юм. Дээрээс нь энэ 3 өнгө байгаа. Тэгээд доотлийнхаа өнгөтэй нийлээд үсгнийхээ өнгөтэй нийлэхээр ингээд 4 өнгө болж байгаа. Энэ ямар учиртай вэ гэхээр пазл өөрөө ингээд нэг тийм нэг ширхэг нь алга болчих юм бол эвлэрдэггүй, бүтдэггүй шүү дээ, тийм ээ. Яг тэрнтэй адилхан пазл гэдэг маань өөрөө их нууцлаг, учир шалтгаан нь их тодорхойгүй гэдэг үднээсээ аутизм ч гэсэн бас яг тэр утгаар энэ дэлхийн нийтэд пазлыг ашигладаг юм. Тэгээд аутизм маань нэгдүгээрт өвчин биш. Өвчин биш учраас эдгэр нь тусна гэдэг ойлголт байхгүй. Хоёрдугаарт эмгэг гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Ялангуяа эмчнэр ч юм уу, энэ тентхийн сургууль цэцэрлэгийн багш нар ч юм уу, гэхдээ энд нэг аутизм өвчтэй хүүхэд байна гэж аяух ярьдаг. Өвчтэй бол биш шүү те. Ягаад гэвэл юунаас болоод үүссэн бэ гэдгийг шалтгаан нэгдэг байгаад байгаа. За тэр нь илүү дэлгэрэнгүй ярина. Одоо ингээд дараагийн слайд руугаар явчих. Энэ хойдлын хүмүүст дэлгэц жоохон муу харагдчих магадгүй. Энд дээр нэг 2 киноны зураг харагдаж байгаа бах тийм ээ. Харж гин үү? За хамгийн дээдлийнх нь болохоор Мортой жаал гэдэг нэг кино та хэд үзсэн үү? Нэг баримтат кино. Нэг аутизмтай хүүхэд аав ээжтэйгээ Америкаас ирээл те. Тэгс нэг хөвсгөлийн бөөдөр очиол. Тийм санаж гин үү? Ааха. Тэгэхээр ерөнхийдөө тэр аутизмтай хүүхэд мөн үү? Мөн. Тэгтээ Монгол бөөдөр ирээд эдгээ явцсан юм уу? Үгүй. Зүгээр тэр хүүхэд Монголд ирсэн, байгальтай харьцсан, бөөдөр очисон, замдаа морь зөр их унсан, аршаа усанд орсон тийм ээ. Тэгтээ тэр хүүхэд тодорхой хэмжээгээр засал аваад сайжраад явсан. Тэрнээс биш эдгээд огт зүгээр аутизмгүй болсон гэсэн юм биш. Тэгтээ энэ бас нэг хэлбэрийн аутизм байгаад байгаа юм. За дараагийнхны доотлын борооны хүн гэдэг кино байдаг тийм ээ. Борооны хүн саяхан бас дэлгэцээр гарч ирсэн. Энэ ах нь Том Крузийн ах нь маш сонгодог хэлбэрийн аутизмтай. Тэгээд маш их өндөр чадвартай авьяас их сонин өвөрмөц хүн шиг мөртлөө жишээ нь хайрцагтай чүдэнз ингээд унахад яг хэдэн ширхэг чүдэнз унсан бэ гэдгийг унсныхан дараа дор нь ингээд тоолоор хилчдэг тий хараагаараа. Тиймэрхүү одоо өндөр чадварын иймэрхүү. Тэгэхээр энэ иймэрхүү жишээ нь кинонуудыг ингээд хүмүүс айгүйх нэрлэдэг байхгүй аутизм гэхээр юу вэ гэдэг. Тэгэхээр ерөнхийдөө эндээс юу шилэх гээд байна гэхээр нэг аутизмтай хүн та мэддэг бол тэр нэг л аутизмтай хүн гэсэн үг. 10 аутизмтай хүн байлихад 10 өөр байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр нэг л аутизмтай хүн мэддэг бол бүгдөө ийм гэж бодож ерөөсөн болохгүй. За энийг нэгдүгээр сайн ойлгох хэрэгтэй. За дараагийнх нь. За тэгээд та бүхэн тарааж өгсөн материал дотор ерөнхийдөө аутизмын талаар анх хаанаас хэн ямар эрдэмтэн нээсэн яасан гэдэг материал байж байгаа. Тийм учраас би тэрийг нэг дурдахгүйгээр ерөнхийдөө яагаад яриад явчих юм. За тэгээд аутизм гэдэг чинь өөрөө нөгөө гадаад үг аутизм гэдгээр нэрлэгддэг. Үндсэн суурь үг нь болохоор авто буюу автомашин, автобус гэдэг шиг тийм нөгөө өөрөө гэдэг ийм үгнээс гаралтай. За тэгээд аутизмын үндсэн бэрхшээл юу вэ гэхээр хүний бусадтай харилцах, нийгмийн харилцаанд орох, мэдээллийг хүлээж авч ойлгох чадварт нөлөөлдөг насан туршийн эмгэг гэж байгаа. Тэгээд аутизмтай хүн түрүүн даунтай хүмүүсийг та нар харсан юун дээр харсан тийм ээ. Ямар нэгэн гаднаас харахад ялгагдах шинжтэй. Тийм үү? Аутизмтай хүн гаднаас харахад ямар нэгэн ялгагдах шинж байдаггүй.
Ив ирүүл сав сарвал жив жирийн хүн шиг л байдаг. Тэгсэн хэрнээ тэр хүмүүс яг энэ нийтлэг гурвалсан бэрхшээлт байждаг. Энэ хүнтэй харилцах буюу хүнтэй харилцах чадваргүй буюу чадварсвал, нийгэмших чадваргүй буюу чадварсвал, мэдээллийг хүлээж авч ойлгохын бэрхшээл гэсэн энэ гурван бэрхшээл их бага хэмжээгээр аутизмтай хүнд заавал байждаг. Тэгэхээр нөгөө гаднаасаа хараад ямар нэгэн дефектгүй, ямар нэгэн согоггүй, эсвэл нөгөө хараа сонсголын бэрхшээлтэй юм уу, эсвэл тулгуур эрхтний бэрхшээлтэй хүн гаднаас хараад анзаардаг штэ. Гэтэл аутизмтай хүнд тийм анзаарагдах юм байдаггүй учраас хүмүүс ойлгох нь их удаан байдаг, их орой илэрх гээд байдаг, орой хүмүүс анзаардаг тийм талууд байгаа гэдэг. За тэгэхээр тийм хүмүүсийг эрт илрүүлж, оншилж мэдхийн тулд юун дээр хамгийн эхлээд анхаарах вэ гэхээр ерөөсө харилцааг харах хэрэгтэй. За одоо энэ гурван бэрхшээлийг бид ерөнхийдөө танилцуулж явуучих юм. За хамгийн ихнийх нь харилцааны бэрхшээл гэж байгаа. Харилцаа гэдэг чинь юу вэ гэхээр бид нэр хүмүүстэй харилцаанд орохын тулд 30% л хэл яриа байдаг гинэ. Үлдсэн 70% нь юу гэж болох вэ? Биеийн хөдөлгөөн тий, би ингээл гар мараа хөдөлгөөл, дууны өнгө, эсвэл дохоо зангаа, тэгэл энэ бүхэн чинь ингээд бусад харилцаа ингэж нэг 100% харилцаа үүсгдэг байна л да. Тэгэхэд харилцааны бэрхшээлтэй аутизмын нэг онцлог бас харилцааны бэрхшээлтэй хүмүүс маань харилцааны бэрхшээл гэдэг нь гол төлөв хэл ярианы бэрхшээлтэй байгаа гэдэг. Хэл яриа буюу харилцаа. За нийт аутизмтай хүмүүсийн 30% нь хэл яриагүй байдаг. Огт ярьдаггүй гэсэн үг. Тэгэхээр ялангуяа нөгөө сүүлийн үед онцлогоо бас харьцангуй сайжраад ирж байна. Хүүхдний ярихгүй болонгууд л манайхан энэ ярьдаггүй болохоор аутизмтай гэж айгүйх ярьдаг. Эсвэл ярьдаггүй хүүхэд болгон аутизмтай гэж боддог. Тэр бас арай өөр тийм ээ. Сонсголын бэрхшээлтэй хэл ярианы бэрхшээлтэй хүн ярихгүй шүү дээ. Аутизм бол шал өөр байхгүй юу? Тэгэхээр ярьдгүй болгон биш. Ерөөсөө нийт аутизмтай хүний 30% нь хэл ярианы бэрхшээлтэй гэж ойлгох хэрэгтэй. За дахиад нэг 30% нь болохоор хэл яриаг зөвхөн илэрхийлэх төдийн хэмжээнд л харилцдаг. Жишээ нь яах вэ? Бишээ, бай, иди. Ерөөсөө хэрэгцээ гарсан үед л юм ярина. Тэрнээс биш сайн уу, юу байна гэх хэлгээ хазгаач болтгоо тийм харилцаа биш. Зүгээр л хэрэгцээг хангах төдийд л хэлдэг. За үлдсэн нэг хэсэг 30-40% нь болохоор хэлийг маш сайн хэрэгэлдэг. Яг жирийн хүн шиг ямар ч асуудалгүй ярьдаг. Ганцхан тэр харилцааны дефект хаанаагаас ирдэг вэ гэхээр яг ярилцж явах явцдаа нөгөө хүнээ мэдэрдэггүй. Нөгөө хүнээ энэ асуудлыг сонирхож байгаа болов би ер нь яриад ээжиж болох болов тийм ээ. Гэхгүй зөвхөн өөрийнхөө ингээл яриад ингээл тэгээ нөгөө хүнд нь сонирхолтой байна уу сонирхолгүй байна уу. Бид нар жишээ нь ингээд би нэг хүнээс юм гоох гэж юм очихдоо нөгөө хүн маань янзгүй байвал за болио өнөөдөр гоохоо болио тий. Дараа нэг өдөр бууя гэдэг нэг тооцоолно шүү дээ. Тэр харилцааны алдаа нууд байждаг. Энэ маань ерөнхийдөө харилцааны бэрхшээл гэж яваад байгаа юм. За дараагийнх нь нийгэмшигэн бэрхшээл. Ялангуяа аутизмтай хүүхдүүд маань цэцэрлэг сургуульд ороод ирэхээр хамгийн их анзаарэгдэж эхэлдэг. Цэцэрлэг сургууль гэдэг чинь яадаг орчин? Олон хүүхдүүд нэг дорс байгаад тийм ээ нийгмийн харилцааг мэдрээд нийгмийн харилцаанд суралцаад цаашлаад ингээ хүн болж төлөвшөхөд хамгийн тийм хамтаараа багаараа амьдрах тийм орчин байж идэг. Гэтэл нийгмийн харилцаанд орж ирж байгаа нийгэмшигэн бэрхшээлтэй аутизмтай хүмүүс яадаг вэ гэхээр нийгмийн дунд бие авч явах зохисгүй байдал санаатаагаар биш зориуд хийх гэдэг байгаа биш тийм ээ нэгс нь дэг журм ойлгохгүй ч гэдэм юм уу одоо янз бүрийн бичигдээгүй ясчиг юу дэг журмууд хүнээр заалгуулад идэггүй амьдралын ухаан тийм ээ энэ болгон дандаа дутагдaltaй байж идэг. Энийг нийгэмшигэн бэрхшээл гэж байгаа. За жишээ нь энэ зурган дээр болохоор энэ хүүхэд толгойд бүр ингээд алчуурч юм уу күртгэ нөмрүүд ингээд шигтсэн байна тий. Яг тэгэхээр энэ гадуур явж байгаа энэ орчинд хямарсан уу тавгуутсан уу тэр байдал үүсэж яхад би ингээд хүнтэй ярихгүй чимээгүй эсвэл ингээд томото сууж ивэл болоо гэдэг юм ойлгохгүй. Ерөөсөө л өөрийгөө хамгаалж өөрийгөө тайвшруулах ямар л арга байна. Шууд газар ингээд толгоогоо дараад хөвтөөд тий. Ингээд өөрийгөө илэрхийлчихэж байгаа юм байдал байна л та. Тэгэхээр нэгсэндээ энэ нийгмийн харилцаанд орохдоо нийгмийн дунд бие авч явах байдал гэдэг маань хамгийн түрүү аутизмтэй хүүхдээр аягүй анзаарэгддэг. За гурав дахь нь. За мэдээллийг хүлээж авах боловсруулах юм бэрхшээл гэж байгаа. Ялангуяа хязгаарлагдмал хүсэл сонирхолтой. Нэг зүйлдээ хит их туйлширдаг, нэг зүйл давтагдсан зүйлийг олон хийдэг, шинэ орчин өөрчлөлтөнд дасан зохицохдоо их сул. Жишээ нь одоо ингээд аутизмтай бага насны хүүхэдтэй гадуур гарах гэдэг бол өстой гамшиг байдаг. Гарлаа айлд очлоод чарлал явъя барь бахрий гэж эсвэл хилтэй нь бол явъя гэж орилол хэлгүүн бол орилол чарлал тийм дэлгүүр орлоо чарлал эмнэлэг орлоо газар ингээд хөвтчихдэг.
хүмүүс ер нь буруудах тэгэл да эцэг эхчүүдийг яах гэж ингэж эрхлүүлж идэв хитрхийг хэрхэлцэн хөхт байна тийм ээ. Алгадаад авч зохиод унаага баг хойшоос авдаг хөхт байх юм бол ард нь төмбөнтэй ус тавьчих. Нэг саваал наадах чинь тэхэ болно тийм ээ. За тийм олон хэмнүүд байдаг. Тэгээ түрүүн жишээ нь хэл яриаггүй дээр ингээд бас эцэг эхчүүдийн ч юм уу бас өвөө эмээ нарын бас буруу алдаа хийж байдаг. Юу вэ гэхээр наадах чинь яг аав нь 5 нас хүрч хэлд орсон. Манай удам чи ер нь хэлд орой ордгоо штэ гэл тий. Иймэрхүү бас ингээд буруу мэдээллүүд ингээд гэр бүлийн дунд ингээд явж идэг учраас бас энэ аутизмыг илрүүлэхэд жоох удаад байдаг ийм талууд байдаг. За иймэрхүү ерөнхийдөө олон талаас нь юмыг бодох, төсөөлөн бодох, хүний оронд өөрийгөө тавих энэ чадварууд бол алдагдaltaй. За аутизмын онцлогоо яадаг вэ? Түрүү нөгөө даван дээр ярьсан тийм ээ. Даван дээр болохоор ерөнхийдөө гаднаас хараад шинж тэмдгүүдээ ажиглаж болж гин тийм ээ. Дээрээс нь цусны шинжилгээгээр илрүүлж болж гин гэж ярьсан шүү дээ тий. Аутизм дээр болохоор тийм юм байхгүй. Жишээ нь одоо за чи нэг компьютер томограф хийлгээд MRI хийлгээд за явлаа. Эсвэл нэг цусны дэлгэрэнгүй шинжилгээ хийлгээд энэ хараа энэ дээр нэг бондгорын байгааз эн чинь аутизм байхгүй юу? Тийм юм байдаггүй байхгүй юу? Яагаад гэвэл эд эсийн хувьд, эд эрхтний хувьд ямар ч өөрчлөлт, ямар ч тийм гажиг юм харагддаггүй. Тэгэхдээ тархины үйл ажиллагааны одоо хаана нэм мэдэхгүй тодорхойгүй байдлаар л үүссэн эмгэг гэдгийг бол ерөнхийдөө яриад байгаа. Тэгээд энийг яаж оншилдгоо гэхээр хөвчлэн эцэг эхчүүд, мэрэгжилтнүүд дандаа ажиглалт буюу ингээд байнгын ажиглалтын дээр оншилж идэг. Тэрээс биш ингээд цусны шинжилгээ өгөөд юм уу тийм ээ? Нэг тест аваад бол бас биш л дээ. За тэгээд ихэвчлэн 2-4 наснд оншилдог. Яг тэгэхээр 2-4 наснд хүүхдүүд яг харилцаанд орж эхлэх анхны үеуд байдаг. Яг харилцаанд орж ирэх анхны үеуд хүүхдүүд яадаг хүүхдтэй тоглохгүй ганцаараа тэр буланд сууж идэг. Ялангуяа цэцэрлэг мэцэрлэгийн багш нар эмчнэр эднэ байж ивэл мэрсэр нэг тийм жожиг хүүхдүүд шиг юм байдаг шүү дээ тий. Хүүхдтэй тоглохгүй буланд сууж идэг. Эсвэл нэг ийм тавгуутх нь их илбэг байдаг. Их уйлдаг, их одоо хямардаг. Эсвэл хоол моол идэхтэй мууч байд юм уу. Иймэрхүү янз бүрийн хүүхдүүд байдаг. Тэдний маань дандаа 2-4 наснд ихэвчлэн онцлогддог. За онцлог эмнэлгийн арга бол байхгүй. За онцлогооны аргачлал буюу энэ ADOS2 гэдэг энэ барууны улс орнуудад ихэвчлэн эмчнэрийн ашигладаг ийм аргачлал байж байгаа. За энийг ашиглана. За тэгээд аутизм мөн байна гэдээ оншилчихлаа. За оншилчихсан. Тэгэхэд яах вэ? Аутизм болохоор шалтгаан тодорхойгүй яаж эмчлэгээ байхгүй байгаа учраас ямар нэгэн эмнэлгийн эмчилгээ засан сайжруулах гэсэн юм байхгүй. Зүгээр мэрэгжилтний баг үнэлгээ хийгээд тухайн аутизм юм байна. Оншилчихлоо. Жохом ямар чадвар нь ямар хэмжээнд алдагдaltaй байна гэдгийг нь мэрэгжилтний баг үнэлгээ хийж гаргаж ирдэг. Жишээ нь хэл яриаггүй хүүхэд байлаа гэхэд би бэлдар нь 7-8 настай байсан ч гэсэн хэл яриагаар харилцах байгаа юм чинь тэр хүүхдийн хэл ярианы чадвар хэдтэй байх вэ? Ойтой ч юм уу, 8-9 сартай ч юм уу. За эсвэл хөдөлгөөн жоохон соловтор байх юм бол хөдөлгөөний чадвар нь хэдүү гэдэг ингээд тус бүрт нь чадваруудын үнэлгээ гаргаад ирдэг. За түүнээс гадна аутизмын онцлогоон дээр бас өөр эмгэгтэй хавсарсан байж болдог. Дараагийнх нь. За хавсарсан эмгэг дээр юу гэж болох вэ гэхээр айдас түгшүүр, нойрны асуудал, өтгөн хаталт, уналт таталт, ADHD буюу сүүлийн үед хит ханх хөдөлгөөн анхаарал дутмагчлын эмгэг гэж ярьдаг тийм ээ. Хичээл дээр зүгээр суухгүй энэ хүүхд аяг хөхгүй юм аастан. Эсвэл хичээл анхааралтай хийнэ гэж байхгүй гэд. Тийм хүүхдүүд ADHD дангаараа байх нь байна. Эсвэл аутизмтай хавсарсан тохиолдол байна. Сэтгэл гутрал тийм ээ. Ялангуяа сэтгэл гутрал бол насанд хүрсэн аутизмтай хүмүүст ирэх гарч ирдэг. Тодорхой хэмжээгээр тэд нар чинь том болоод ирээд хорвоотой танилцаад эхэлж штэ тодорхой хэмжээгээр. Тэгээд ирэхээр би өөрөө бусдаас өөр юм байна. Бусад хүмүүс намайг гадуурхаж чинь гэд ингээд ирэхээр өөртөө гутрах ийм үзэгдлүүд хавсарч гарч ирдэг. За уналт таталт бол ойлгомжтой тийм ээ. Уналт таталттай эсвэл эпилепси ч юм уу тиймэрхүү хүмүүс байж. Тэгэхээр нөгөө заримдаа аутизмтэй хүмүүс мөртлөө онцлог нь өөр явж явах талууд байдаг. Яг тэгэхээр уналт таталт нь илүү байнга байж идэг бол наадах чинь уналт таталт юм байна гэдээ оншилждаг. Яг ард нь үндсэн бэрхшээл болох аутизм нь нугдсан байж идэг. Ийм тохиолдлууд бас байж идэг. За нойрны асуудал өдөр унддаг, шөнө унддаггүй тийм ээ. Нэг сэрцгээрээ босдгоо ч байд юм уу? Эсвэл нэг унддаггүй ч байд юм уу? Ингээд маш олон асуудал. За OECD гэдэг донтолт заавал хийх юмгийг одоо нэгсэн тал энэ гарт бактери байна гэж дахин угаагаал, дахиад бактери байна гэж дахин угаагаал ингээд айгүй тийм нэг ингээд нөгөө юмдаа донтох ч байд юм уу? Нэг бодлын бас ийм хавсарсан юм гэхдээ байх нь бол байна. Баг зэрэг оюун ухааны бэрхшээл хавсарсан хүн бол бас байдаг. Тэгэхдээ аутизмтай хүн болгон оюун ухааны хомсдолтой юм оюун ухааны бэрхшээлтэй гэж үзэж болохгүй. За тэр нь илүү дараа нь дахиад гарна. За та хэдээс нэг асуулт асууя.
За ингээл нэг самбар мамбар дээр нэг ингээл юм хум шохоо мохоогоор ч юм уу чих гэж зурдаг юм эсвэл төмпөн мөмпөн ингээл хусгаар ингээл дотор арзган дэх хүн байвал нэг жоохон гараа өргөтгөж та эдийг шүмжлэх гээгүй шүү зүгээр гараа өргөтгөх те. За тэгэнгүүт ингээл хоол моол би нэг өөрийн мэдрэлгүй ингээл үнэрлцдэг тэгэл нэг хүн байдаг штэ. Хаач утсан ингээл нэг юм үнэрлцдэг те. Тэгээ таалагдвал бас зэдэн байна уу? За мэрсэр байна те. За одоо ингээд энэ хувцсны нар дээр нэг юм шошго байдаг штэ нэг юм. Тэгээ энэ бүүрэн дээр энэ ингээл нэг жоохон ухаал те. Аваа ичхул гоё болдог хүн байна уу? За. Та нарыг би аутизмтэй гэж байгаа юм биш те. Ерөнхийдөө аутизмын шинжүүд биднэрт байж идэг байхгүй юу? Ганц нэг байж идэг. Тэгэхдээ тэр нь багахан хэмжээнд тэрийг бид нэр зохицуулж чаддаг. Одоо сая микрофон ингээл чих гэл муухад уурахад гэсэн мөртлөө бид нэр тэгэл хямраал тэнд чинь гарч гүлтэхгүй л байгаа зү тийм ээ. Тэгэхээр тодорхой хэмжээнд бид нэр тэрийг эргүүлээд зохицуулах чадвартай байдаг. Гэтэл аутизмтэй хүнийг яах вэ гэхээр тэр олон бэрхшээлүүд буюу тэр олон мэдрэхүйн асуудлууд чинь нэгэн зэрэг маш хүчтэй олноороо шавцсан байгаа байхгүй ерөнхийдөө мэдрэхүй. Тэгэхээр чинь л одоо ингээл бүх юм ингээл дээрээс юм дараад авч байгаа юм шиг л байдалтай орчин нөхцөлд өгтөж яана л гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр тэр хүн яаж тавтай байх вэ? Яаж юу яах вэ? Тийм учраас бага насны хүүхдэд илэрж байгаа тэр шинжүүд маань нэгсэндээ өөрийгөө хамгаалах гэсэн үйлдэлүүд л их гарч ирж байгаа юм л да. Тэгээ томрохын хэрээр гайг болоод байна. За, аутизмын үүсэх шалтгаан гэж их ярьдаг. Яг тэгвэл аутизм юунаас үүсэлтээ одоохондоо тогтоогдог байгаа. Хүмүүс вакцин гэж ярьдаг. Ялангуяа барууны улс орнуудад манай хүүхд вакцин хийлгэсэн чинь юм болцсон тий. Тэгж ярьдаг. Гэхдээ үнэхээр вакцин уугүй юу мэдэхгүй. Удамшил гэж ярьдаг. Гэхдээ яг удамшлуугүй юу мэдэхгүй. Яагаад гэж ярьж байгаа гэхээр одоо нэг аутизмтай гэр бүл байлаа гэхэд хоёр дахь хүүхэд нь аутизмтай төрсөн ч гэдэг юм уу тий. Ганц нэг тийм айл байдаг л да. Тэгээд тэндээс харахаар нэрээ удамшдаг юм шиг тийм ээ. За нөгөө талаар гений өөрчлөлт буюу одоо ингээд нийгэм өөрчлөгдөж гин, орчин өөрчлөгдөж гин. Тийм учраас хүний организм ч гэсэн мутацлагдаж гин гэж их ярьдаг. За бас тэрийг бас мэдэхгүй. За дархлааны үйл ажиллагаа, хоол боловсруулалт, агаар байгаль орчны бохирдол. Жишээ нь одоо анагаахын их сургууль Америкийн ямар юм бэлээ нэг эмнэлэгтэй цуг Улаанбаатар хотын агаарын бохирдлын хор нөлөө юу мүү гэсэн нэг тийм судалгаа хийсэн гэдэг юм. Би гэхдээ яг тэр судалгааг олж хараагүй л дээ. Зүгээр тэрэн дээр сүүлийн жилүүдэд Улаанбаатар хотод аутизмтэй хүүхдийн тоо ихээр нэмэгдэж байгаа нь агаарын бохирдолтой холбоотой гэсэн нэг тийм шинжилгээд нэр хэлээд байгаа юм. Тэгэхдээ энэ бол зөвхөн нэг хүчин зүйл нь тийм ээ. Тэрнээс биш агаарын бохирдлого одоо Япон, Солонгос тийм үү? Зөндөө улс орнуудад байж байгаа шүү дээ. Тэгэхэд тэнд гарч байж л байгаа байхгүй. Тэгэхээр бас юу юм бол хүнд металлын хордлого гэж бас хэлдэг тийм ээ. Иймэрхүү олон шалтгаануудыг бол хэлдэг. Гэхдээ энэ бол мэдээж зөвхөн нэг таамаглал төдий зүйлүүд байгаа болохоос биш яг энэс болсон юм а гэдгийг одоохондоо шинжлэх ухаан нотлоогүй байна. Тэгээд хамгийн сүүлд нь болохоор эцэг эхийн хүмүүжлээс ерөөсөө шалтгаалаагүй шүү. Ягаад гэвэл ээж аав нь буруу хүмүүжүүлээд, зөрүүд хүмүүжүүлээд, дураар нь хамаагүй байлгасны гай бол биш шүү. Ягаад гэвэл бүгдээрээ цаанаас ийм шалтгаантай юм шүү гэдгийг би хэлэх гэж байгаа. За аутизмтай хүний тарих түрүүн би хэлсэн тийм ээ онцлогоон дээр ямар нэгэн компьютер томограф эсвэл янз янзын юм хийхэд юу ч гарч ирэхгүй гэдэг. Зүгээр тархины бүтцэн хэвэн одоо энд юу байх ёстой, тэнд юу байх ёстой бүгд хэвэн. Ганцхан жирийн хүний тархинаас үл ялэг том гэдэг судалгаа бол гарсан байдаг. Тэглэг нэг хүүхдийн толгой томорчих нь моморчих нь гэсэн юм бол байхгүй. Зүгээр ерөнхийдөө тийм байдаг. За тэгээд тархины эсгүүд бол ерөнхийдөө бүгдээрээ маш сайн ажилдаг. Тэрнээс ийм дутуу юм байхгүй. Ганцхан хоорондоо холбоосууд нь жоохон сул ажилдаг юм болов уу гэсэн ийм таамагийг бол бас эрдэмтэд тавиад байгаа. За дараагийнх нь. За аутизм мэдгэх үү гэж их асуудаг. Аутизм мэдгэх үлээ. Үгүй те. Яг тэгвэл өвчин биш учраас. Өвчин байсан бол эм угаад идгэрнэ те. Эсвэл тусна, эсвэл халдна. Аутизм бол тусахгүй, халдахгүй, идэхгүй. Гэхдээ тэр хүн маш их үр дүнтэй эрт илрүүлэлт, эрт сайн ажилласны үр дүнд засал авна, сайжирна, тодорхой хэмжээнд бие даана. Тийм учраас сайн ажиллаж чадвал хангалттай бас тодорхой хэмжээнд хөгжинэ. Гэхдээ насан туршдаа аутизмтэй хэвээрээ байна гэсэн. За дараагийнх нь. За аутизмын төрлүүд. Түрэн би хэлсэн тийм ээ 10 аутизмтай хүн байхад 10 л өөр байдаг гэдэг. Тэгэхдээ энд ингээд 100 аутизмтай хүн байхад 100 бас өөр байдаг байхгүй. Тэнгүүд 100 төрөл, 1000 төрөл гэж байдгүй. Ерөнхийдөө үндсэн 3 төрөлт баадгийн. Хүн хэлбэрийн буюу сонгодог аутизм гэж явна. Зөөлөн хэлбэрийн аутизм. За тэгээ хөнгөн буюу Аспергерийн хам шинжтэй гэж ерөнхийдөө үндсэн 3 тухай. За тэгээд хүн хэлбэрийн буюу сонгодог аутизм нь болохоор ихэвчлэн хэл яриагүй,
За оюуны хоцрогдол заримдаа хавсран, заримдаа хавсраагүй хит хурц мэдрэхүйтэй. Нөгөө нэг мэдрэхүүнүүд чинь хитрхи хүчтэй гэсэн үг байхгүй тийм ээ. За зөөлөн хэлбэрийг болохоор тодорхой хэмжээнд харилцаанд ордог. Тийм ээ. Тэгсэрнээ нөгөө харилцааны юм уу нийгэмшвийн нөгөө алдаа дефектүүд бас илрээд гараад байдаг. За хөнгөн хэлбэрийн буюу Аспергерийн хам шинжтэй хүмүүс бараг мэддэхгүй. Жирийн ингээл хүмүүс шиг амьдрал яваад байдаг. Тэгсэн хэрнээ насан туршид амьдралын явцад нэг л тийм найзгүй, нэг л тийм гэр бүлгүй те нэг л тийм нэг дутуу тулмыг харилцааныхаа тал дээр гарч ирээд байдаг. Тийм хүмүүс ихвчлэн Аспергертэй байгаад байдаг. Тэр үднээсээ аутизм бол ерөөсөө өргөн хүрээний эмгэг байхгүй юу? Тэр үднээсээ ийм олон төрлийг хамарж байгаамаа олон та нэг хүнийг мэддэг бол нэг л хүн аутизм мэддэг гэсэн үг ээ гэж хэлээд байгаа нь тэр байгаад байгаа юм. За дараагийнх нь аутизмын давуу талууд. Аутизмтай хүн ялангуяа аутизмтай гэл даунтай гэл ингэлтгүй ерөнхийдөө хөгжлийн бэрхшээлтэй хүнийг дандаа манайхан чаддгүйгээр нь их хардаг те. Наашаа хөгжлийн бэрхшээлтэй чадахгүй. Бараг ингээд аяг маяг аваад цай хийгээд өгсөн чинь чадахгүй ч гацчих би өөрөө бараг аваад хийгээд өгөөч гэдэг юм уу те. Дандаа урд дуур норж юм хийдэг. Эсвэл дандаа чадахгүйгаас харж идэг. Тэгвэл бас тэр хүмүүс чинь тодорхой хэмжээний чаддаг зүйлүүд байна. Чадварыг олгоод багаас нь өгчгөл зүгээр. Ялангуяа аутизм дээр бол давуу талууд их байдаг. Ой тогтолт маш сайн. Харааны ой тогтолт ялангуяа. За нарийн сонсгол мэдрэмжтэй. За энэ одоо жишээ нь алдартай хөгжимчд тийм ээ эсвэл одоо энэ хөгжмийн маш их өндөр авяас чадвартай байна. Дэг журмигс чанд сахин одоо хичээл хийх ёстой гэсэн бол хийн. Тийшээ яг тийм ажлуудыг хийнэгвэл тэг нь худлаа ярихгүй, шулуун шудраг тийм ээ. За тэгээд нөгөө тархины үйл ажиллагааны бүтцэн хэвийн мөртлөг тодорхой нэг зүйлд хэтэрхий их анхаарал хандуулдаг тэр талаас шалтгаалаад нэг зүйл рүү маш их хүчтэй дурлаж нэг зүйл рүү хичтэй одоо чиглэж байсан чиглэдэг учраас хөгжсөн байдаг нэг тал нь илүү их. За маш их сонирхсан зүйлээ гүнзгий судалдаг гэдэг ийм давуу талууд байна. За аутизмын тухай бас зөв буруу ойлголтууд байгаа. Энийг бол бас дурдах хэрэгтэй гэж бодоод байна. Яг тэгэхээр аутизмтай хүмүүс энэ юу нэг зужиг ганцаард бол наад чи хүнтэй ярих дургүй ганцаараа л тоглох гэдэг гэж их үзээд идэг. Гэтэл яаж харилцахаа мэддэггүй, яаж хүүхдүүдтэй тоглохоо мэдэхгүй байгаа учраас ингээд тэр буланд ганцаараа суугаал юм уу тийм ээ ингээд яваад байдаг. Тийм учраас тэр хэрхэн харилцаж чадахгүй байгаа учраас зожиг байгаад байгаа юм шүү. Тэрнээс дуртаатаа биш шүү гэдгийг бас зөв ойлгоорой гэж хүсмээр байна. За дээрэс нь бусдыг хайрладгүй нийгэмд аюултай ууртай тогшин гэсэн юм ойлголт байдаг. Яагаад тэгэхээр түрүүн би ярьжсэн нөгөө 3 дахь бэрхшээл буюу мэдээлэл боловсруулах чадвар алдагдaltaй гэх тийм ээ. Тэр чи юу вэ гэхээр хүнтэй мөрөгчлөө, хүний хөлдөр гიშгчлээ гэдэг имийг анзаардаггүй. Тэгэхээр хүний оронд өөрийгөө тавьж тооцоолж чаддаггүй байхгүй. Тэнгүүд хүн харахаар хүн боддгоо, хүний талаар сэтгэл байхгүй, тийм хүүтэн хүндий эсвэл нөгөө өөрийнхөө хямралыг илэрхийлж байгаа арга нь орилдог, хашгирдаг тийм байдлаар илэрхийлдэг учраас ууртаа тогшин зэрлэг харгас хүмүүс мэт хүлээж авах ойлгох гэдэг. За тэр нь бол тийм биш шүү гэдэг. За тэгээд аутизм чи ерөөсөө хүмүүс юу юм биш үү? Нийгэмшүүл бэрхшээл юм биш үү? Цэцэрлэгт ороод жирийн хүүхдүүдтэй оруулаад зөв зүгээр болчих гэж хүмүүс хэрдэг. Тэр хүүхэд тэгвэл жирийн гэр бүлд төрсөн, жирийн гэр бүлд хүмүүжж байгаа. Жирийн хүмүүс дунд оруулаад аутизм шийдчихдэг бол одоо бид нэр энэ аутизм яриад их шаардлагагүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр тэр харилцааны бэрхшээл эднэрийг бас тийм амархан бас дүгнэлт гаргаж болохгүй гэж. За аутизм маань өөрөө би түрүүн хэлсэн тийм ээ нэг сонирхсан зүйлдээ маш их идэвхтэй туйлширдаг, их сонирхсан зүйлдээ гүнзгий судалдаг гэдэг тийм. Жишээ нь одоо энэ бол яг бодит хүмүүс байгаа. Ерөнхийдөө аутизмыг дээх нь бол сууднуудын өвчин гэж нэрлэдэг байсан байгаа. Яг хаа тухайн үед энэ аутизм ч өөрөө яг 1935 онд л яг дэлхий дээр аутизм гэдэг энэ нэр томьёо үүсээд судалгаа шинжилгээ яг ингээ гарч ирсэн. Тэрээс өмнө энэ 1800-аад оны үед амьдарч ирсэн Эйнштейн, Ван Гог, Моцарт гэдэг энэ улсууд ингээ түүхийн их сурвалж бусад юмнууд ингээ харахаар аутизмын шинжүүд айгүйх бичигдсэн байдаг байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө суутан айгүй тийм мундаг сууттай хүмүүс чинь ийм сонин дефекттэй байд юм байна гэдэг нэг хэсэгт айгүйх суутнуудын өвчин гэж нэрлэдэг байсан. Тэгээд 1935 оноос аутизм гэдэг нэр томьёотой болсон. За энэ бол дандаа орчин цагийн залуус байгаа. За хамгийн ихний залуу болохоор ерөнхийдөө математикийн чиглэлээр за нэг тоон хуваахад тооны үйлдэл бид нэр сайндаа л одоо юуны бутархайг бол нэг 3 оронтой л гаргадаг штэ тийм ээ. Гэтэл энэ залуу 130 орон хүртэл гаргаж чадна гэж. Бүр ингээд цээжээрээ тийм цээжээр бодно. Тэрнээс ингээд тооны машин шинд хийж бодохгүй шүү дээ. За тэгэхээр тийм гоц авьяастай байж гин. За энэ голын залуу. Та энэ линкүүдийн YouTube мөбээр бас хайгаад үзэхээр гарна заяа. Энэ голын энэ хар арьсан залуу болохоор
Италийн Ром хотын дээгүүр ингээд 40 минут нисдэг тэргээр ингээд цонхоор харуулаад нэг ингээд авч явсан байна. Тэгээ буулгаж ирэнгүүт ийм панорам цаас өгөөд за чи харснаа зураг. За нөгөө залуу яг зурхтаа бол мэдээж нэг нэлээд олон хоног зурна тийм ээ. 3 4 7 хоног зурдаг байхаа энэ чинь. Тэнгүүтээ аль байшин хідэн давхар байсан, хіддэх давхар дээр нь хідэн цэцэг байсан, хаан давхар дээр нь муур байсан тийм ээ. Аль гудамжаар нь хідэн хүн явж исэн ерөөс яг тэр чигээр нь буулгасан. Тэгэхээр нөгөө харааны ой тогтолт нь хитрхи их бас хөгжчихсөн байгаад байгаа. За юм байна. За энэ надлих болохоор харааны бэрхшээлтэй аутизмтай залуу. Энэ залуу бол хөгжмийн маш өндөр мэдрэмжтэй. Нэг л удаа сонссон бүх аяыг тоглож чадна. Тэгэхээр Монгол Улсын төрийн туллыг нэг сонсгочих юм бол тэгээд гэл явчих. Тэгэхээр одоо иймэрхүү онцгой бас авьяастай их холбогдож ирдэг юм аа. Тэгэхдээ аутизмтай хүн болгон онцгой бол бас биш шүү тийм ээ. Тодорхой хувь нь шүү гэдгийг бас хэлмээр байна. За аутизмын тухай кино бүтээлүүд үзсэн байх уу? Энэ дотор ямар кино байна? Борооны хүнийг бол түрүүн сая ярьсан тий. Энэ далаадны аваажингийн киног үзсэн байх уу? Нэг Жетли хятадын жүжигчин Жетли тоглол аав нь болол тэгээ өөрөө хор тавдар тусаал. Тэгээ нэг аутизмтэй хүүхдээ ганцаарнгийн үлдэх гээл. Тэгэл би даалгаж сурах гал гэдэг тий. Бас сонирхож үзээрэй. Хөөрхөн кинонууд гэдгийг. За тэр Temple Grant ингээд юу байгаа? Бас яг өндөр чадварын аутизмтэй яг Америк бодит эрдэмтэн байгаа. Аюун мундаг эрдэмтэн хүн байгаа. Тэр хүний кино түүхээр сэтгүүлсэн киног хийсэн юм кинонууд байдгийн. Тэгэхээр бас ийм сонирхоод аутизмын кино бүтээлүүд бас үзэхэд дажгүй шүү гэж хэлмээр байна. За аутизмын тухай товчхондоо нэг иймэрхүү мэдээлэл өгөөд одоо холбооны үйл ажиллагааны талаар баг зэрэг мэдээлэл өгье. За сая даунны холбооны ганц зэрэг бас ярьсан тийм ээ. Ерөнхийдөө 700 төрөлт тутамд нэг даунтай хүүхэд төрөх магадлалтай гэж. Тэгвэл аутизм болохоор Монголын хувьд болохоор яг үндэсний статистик тоо баримжаа байхгүй. Манайх баг хөгжлийн бэрхшээлээч баг гүйцэд баг бүртгэж ангилж чадахгүй байгаа улс шүү дээ тийм ээ. Малаа бол аягүй сайн тоолдог хэрнээ хүний зөв гаргаж чаддгүйгээд бас шөмжлүүлээд байдаг. За Америкийн нэгдсэн улсад 2014 оны судалгаа байгаа. 8 настай 68 хүүхэд тутмын нэг нь аутизмтай гэж байгаа. Тэгэхээр манад 3 дахиар нэмэгдүүлчих тийм үү? Тэгэхээр 201 гэдээ бодохоор манад нэг овоо юм байх гэдэг байгаа байхгүй тийм ээ? Тэгэхээр нэг тиймэрхүү байгаа. За Монголын аутизмын холбоонд бол одоо манайх байгууллагада 4 дахь жил рүүгээ орж байна. За 220 орчим гэр бүл бүртгэлтэй байгаа гэсэн үг. За насан туршид одоо манай холбоонд хамгийн өндөр нь 37 настай залуу байгаа. Гэхдээ тэр хүн бол яг аутизм мөртлөө онш нь өөр явждаг. Яг аутизм гэдэг онштой явж байгаа хүн бол 26 настай залуу байж байгаа. Хамгийн дээдлэн тийм ээ. Яг ингэжийнэ гэхээр аутизм өөрөө 2010 онд л Монголд яригдаж эхэлсэн байхгүй юу? Тэрээс өмнө аутизмыг чинь мэддэггүй байсан, ярьдаггүй байсан. Юу гэдэг вэ? Шизофрен, оюуны хомсдол гэдэг англи руу хийгээл. За тэгээ жоохон уналт таталтай бол ДЦП. За жоохон юу муутай бол саажилч гэдэг юм уу те. Тэр нэг хөгжлийн бэрхшээлтэй хүний чинь хаа нэгтээ оруулж нэг нийгмийн хамгаалал үзүүлнэ дээ. Тэгээ ангилаа ичдэг байсан. 2010 оноос эхлээд аутизмыг бас ярьдаг болсон. 2011 оноос Монголд онцлогоо хийгдэж байгаа. За тийм учраас одоо бол ерөнхийдөө ихэвчлэн залуус хүүхдүүд маань яг аутизм гэдэг онцлогоотой бол сүүлийн үед их маш их нэмэгдэж байгаа. Тэгээд бид нэр ингээд ийм сурчлагаа таниулах юмнууд их хийж байгаа учраас аутизмын онцлогоо илрүүлэлтийг бас харьцангуй шуурхай болж эхэлж байна л да. Одоо нэг үе бодвол. За мэрэгжлийн эмч шийднэр бол мэдээж байхгүй. За тэгтээ явандаа бид нар бас зориод бас илүү олон мэрэгжлийн эмч багштай болох байхаа гэж бодож байгаа. Түүнээс гадна аутизм хүүгүүдэд 4 дахин илүү тохиолдно гэсэн үг шүү. Жишээ нь 5 хүүхэд байлаа гэхэд 4 нэрхтээ 1 нэмэгтэй гэсэн үг. Тэгэхээр хүүгүүдэд аутизм илүү их одоо илэрнэ гэсэн үг тийм ээ. Аутизмын эмгэг илүү одоо тусах гэдэг юм уу одоо илэрх хүйс бол хөвгүүд эрэгтэй хүүхэд гэж ойлгох хэрэгтэй. За дараагийнх. За аутизмын холбоо ийм аутизмыг илрүүлэх зорилго бүхий ийм постыг бид нэр ийм плакатыг гаргасан байдгийн. Тэгээ энийг Улаанбаатар хотын бүх өрхийн эмнэлгүүдээр тараасан. За энэ плакатыг хараад эцэг эхчүүд маань, эмчнэр маань гүннэс чинь ингээд 3, 6, 5 манай хүүхдэд таарад байна гэдэг. За энд одоо харуулж байна те. Тэгэхээр өрхийн эмч цэцэрлэгийн байгууллагуудад би бас нэг ганцыг бол аваа явчихсаа гэж хүсэж байна. Тэгэхээр нөгөө үд хаалхан дээр үлгчих юм бол тийм ээ. Яг онцлогооны хэрэгсэл биш хэдийч энийг анзаараад эцэг эхчүүдээс анзаарахгүй байгаа эцэг эхчүүд бас нэг юу аваасаа одоо нэг юм дохио аваасаа тий гэж бодож байна.
За дараагийнх нь. За ийм бас үзүүлэх хэрэгсэл байгаа. Нэгсэнд аутизмтай хүүхэд гэлтгүү бага насны хүүхэд хүртэл хувцас өмсөхдөө гутлаа буруу зөв харуулаад өмсчдөг тийм ээ. Өмдөө өөрлөгөө харуулж ингэж өмсөж байгаа хэрнээ шууд чигээрээ өмсөхөр бүхсэн юу н уртл нь артл дээр гарчдаг ч байт юм уу. Тиймэрхүү зүйлүүд үүдэг. Тэр бүх асуудлуудыг ялангуяа ийм хэл яриагүй хүүхдүүдэд зургаар юу заах гэж байгаагаа тийм ээ тодорхойлохын тулд ийм зургийн харилцааны хэрэгсэл бас манайхаас гаргасан байдгийн. За энэ бол бас борлуулж байгаа учраас сонирхсан хүн худалдаж авах боломжтой. За манайх аутизмын холбоо учраас аутизмын талаар түлхүү одоо ном хэвлэл юмнууд их гаргана л да. Жишээ нь энэ аутизмын талаар аутизмтай хүний дотоод сэтгэлийг нийт 58 асуултанд хариулсан юм ном байдгийн би яагаад төвсөрдгөө гэд Японы хэлнээс орчуулсан. Энийг бас аутизмтай хүүхдийн эцэг эхчүүд худалдаж аваад бас уншаад өөрсдийнхөө хүүхэд нь ингээд идэх юм учиртай юм байна. Тэгээд идэх тийм учиртай юм байна гэд бас нэг баримж авахд их ач холбогдолтой гэж харж байгаа. За дараагийнх нь гарын авлага байгаа. Энэ бол эцэг эхчүүд, багш мэргэжилтэн ерөнхийдөө бүгдэд нь зориулагдсан. Яг гэвэл аутизмыг тэр болгон монгол хэлээр байхгүй, дээрс нь тэр болгон хүмүүс гадаад хэлтэй биш тийм ээ. Интернетээр хичнээн их мэдээлэл байгаа ч гэсэн тэр болгоо ойлгож авахд хэцүү. Тийм учраас ерөнхийдөө аутизмын ерөнхий бас үндсэн гол мэдээллүүдийг өгөх зорилготой ийм 5 бүлэгтэй ийм ном бас манай холбооноос гаргасан байгаа. За энийг бас сонирхсан хүмүүс асууж болно. За бас ийм үгээр хязгаарлахгүй харилцаа гэдэг нэг хэл яриагүй 0-6 насны аутизмтай хүүхдүүдэд зориулсан юм бас ном байдаг. За энэ ном бол бас хэрэгцээ шаардлага өндөр байгаа учраас одоо бол ерөөсөө нөөцөнд байхгүй болчиход байж байгаа. За энийг бас олдох юм бол аутизмтай хүүхдтэй эсвэл ангийн багш тийм ээ цэцэрлэгийн багш, сургуулийн багш эцэг их бас хэрэгтэй шүү гэж хэлэх гээд байгаа. За мөн аутизмын холбоо ингээд сургалтуудыг маш их хийдэг. Одоо өнөөдөр та бүхэнд хийж байгаа энэ манай гурван байгууллагын сургалт ч гэсэн одоо энэ таниулах сургалт буюу эрт илрүүлэхэд их ач холбогдолтой гэж үзэж байгаа. За түүнээс гадна аутизмтай хүүхдийн сурах орчныг сайжруулах чиглэлээр бас бид нэр анхлан Монгол улсад яг олон улсын стандартад нийцсэн аутизмтай сурагчдад зориулсан анги танхим бүр иж бүрэн юм мэдрэмжийнхээ өрөөтэй, хэрэглэгдэхүүнтэйгээ анги мангийн бүгдийг бэлтгэсэн байгаа. Тэр маань болохоор нэг Улаанбаатар хотод тусгай 4 сургууль байдаг тийм ээ. 55 дугаар тусгай сургууль дээр бид нар Австралийн засгийн газрын тусламжтайгаар хийсэн. Та хэд бас Улаанбаатарт ажиллах юм гарах юм бол энэ сургуулийг бас очиж үзээрэй ангийн тийм ээ. Тэгэх юм бол бас Эрдэнэтэд загварыг аваад хараад иймэрхүү юм хийчих юм бол энэ чинь харин бас зүгээр юм биш шүү. Энэ бол дан ганц аутизмтэй гэхгүй оюуны бэрхшээлтэй эсвэл бусад одоо тусгай хэрэгцээ шаардлагатай хүүхдүүдэд бол хэвтэйхэн байгаа. За энэ доотлолт нь бас энэ зочдуудлын анги байж байна. Энэ болохоор бас нөгөө түрүүн ганц зэрэг даргын хэлсэнчлэн манай хүүхдүүд хэлээрээгүй ч юм уу эсвэл яг шууд ажлын фронт дээр хүмүүстэй ил гардаг ажлын байранд ажиллаж чадахгүй ч гэсэн арын албанд тийм ээ ажиллах ийм чадварууд ялангуяа давтагдсан үйлдэл хийх чадварууд бол их сайн байж идэг. Тэгэхээр аутизмтай, даунтай, бага зэргийн оюуны бэрхшээлтэй эсвэл тодорхой суралцгын бэрхшээлтэй гэдэг нэг ийм бэрхшээлтэй хүмүүс маань зочдуудлын үйлчлэгчээр суралцаад тэгээд тэрийгэ буцаад ажлын байран дээр гараад ингээд явхад ч гэсэн нэмсүүд хэлбэрээс 55 дахь сургууль дээр байж байгаа. За JICA байгууллага гэж байдаг тийм ээ. JICA байгууллагын тусгай хэрэгцээд боловсрол шаардлагатай хүүхдүүдэд үзүүлэх эрүүл мэнд нийгмийн хамгааллын үйлчилгээг сайжруулах төсөл гэдэг их урт нэртэй төсөл байдаг. Эрдэнэт ордын болов уу юм болов старт төсөл гэдэг байгаа. Энэ дээр ч гэсэн бид бас хамтарч ажилладаг видео хичээлүүд байгаа. Мөн үнэлгээ хөтөлбөрүүд байгаа. За мөн энэ түгээмэл асуулт хариултын ном гэдэг аутизмтай хүүхдийн эцэг эхчүүдийн асуудаг хамгийн түгээмэл асуултуудаар ийм ном хийсэн байгаа. Энэ номыг бол манад бүртгэлтэй аутизмтай хүүхдтэй эцэг эхчүүдэд өн төлбөргүй тараагдана. Тийм учраас хэрвээ аутизмтай хүүхдтэй эцэг эхчүүд, бүртгэлтэй эцэг эхчүүд манд энд ирсэн байгаа бол дараа нь надтай холбогдорой гэж хүсэж байна. За тусгай олимп спорт байгаа. Тусгай олимпийн мэдээлэл ерөнхийдөө гарах учраас би энэ дэр нэг олон юм бас нуршаад явах уу. Ерөнхийдөө спортоор дамжуулж хүүхдүүдэд хөгжүүлэх тийм ээ. Тийм шаардлага хэрэгцээ бол байгаа. Мэдээж алдартай тамирчин мундаг болоо явахгүй маа гэхэд тэр хүүхдүүдийг бас хөгжүүлээд бие биелдэр нь эрүүл инк байхаас гадна тодорхой хэмжээнд өөртөө итгэх итгэлтэй болох ийм олон зүйлүүдэд бас уялдж ирнэ. За мөн аутизмтай хүүхдүүд маань түрүүн нөгөө хөгжмийн зургийн өндөр мэдрэмжтэй хүүхдүүд их байдаг. Тэгээд зураг зурдаг хүүхдүүдийнхээ бүтээлээр бас бид нэр хөрхөм жижигхэн бүтээлүүд эднэр хийсэн байдаг ийм төслүүд бас байгаа. За тэгээд ерөнхийдөө бол миний мэдээлэл ингээд дуусч байна. Та хэд илүү аутизмын талаар илүү их мэдээлэл авахыг хүсвэл одоо хүн болгон интернеттэй тэг хүн болгон гар ухаалт хүчтэй болцсон.
Манай ялангуяа хүмүүс хошин шог Монгол кино эднэрийг бас YouTube эднэрээр үзээ сууж идэг. Тэгэхээр YouTube, интернет эднэр дээр аутизмын хүрээний эмгэг гээл хайхаар монгол хэл дээр маш олон мэдээлэлүүд гарч ирнэ. Видео, кино, янз бүрийн манай холбооноос гаргасан юмнууд, өөр бусад байгууллагуудтай хамтарч хийсэн гэдээ маш олон мэдээлэлүүд гарч ирнэ. Тэгэхээр тэр болгоныг бас үзэх боломжтой юм шүү. За, ингээд товчхондоо юм байна. За, тэгээд асуулт ивэл дараа нь асуултын цаг дээр бас хүлээж авъя гэж бодож байна. Анхаарал тавьсанд баярлалаа.